эдийн засгийн эрхчлөөний хууль, тэгээ бизнес эрхчлөөний хууль гэж орж ирж байгаа. Тэгээд энэ одоо уг нь бол бид нар чинь зах зээлийн тогтолцоонд шилжээд 36 жил болж байгаа тий. Үндсэндээ эн чинь 36 жилийн өмнө энэ бизнес эрхчлөө чинь нээгдсэн, энэ эдийн засаг чинь эрхчлөөтэй болцсон байх ёстой байсан. Тэгээ одоо 36 жилийн ар дээр ийм нэртэй хууль орж ирж байгаа нь бол одоо Монгол улсын бизнесийн эрхчлөө, эдийн засгийн эрхчлөө төдий чинээ байхгүй байсны илрэл гэж харж байна, тий? Одоо тэр чинь их сонин шүү дээ. Бизнесийн эрхчлөөний тухай хууль гэдэг нэрнээсээ харахад л эрхчлөөгүй учир ийм эрхчлөө олгох гэж хууль оруулж ирж байгаа мó гэдэг ийм логик үүсэж байгаа байхгүй юу? Эдийн засгийн эрхчлөө ч гэсэн адилхан. Тэгэхээр энэ бол их тун харамсалтай байгаамаа. Тун харамсалтай байгаа юм. За тэгээд ер нь бүхий л энэ хууль тогтоомжуудад энэ бизнесийн эрхчлөө, эдийн засгийн эрхчлөө хангагдсан байх ёстой. Тэ? Тэгэхээр бусад энэ зөвшөөрлийн тухай хууль одоо компани тухай одоо энэ одоо 800 900 мянгаад бараг хууль байна гэж байгаа. Тэгээ энэ хуулиудад тусгаад нэмэлт өөрчлөлт оруулаад ч юм уу ингэж явах боломж байгаагүй мүү. Заавал ийм бие даасан анхдагч хууль байх шаардлагатай байсан юм уу гэдэг ихний асуултыг асууя. За бид энэ богино 30 жилийн хугацаанд харьцангуй өндөр ололт амжилтыг үзүүлсэн. Дэлхийн бүх улс орнуудаас, дэлхийн 200-аад орнуудаас Монгол улс эдийн засгийн эрхчлөөт байдлаараа бид нар 69-т яваа. Энэ маш сайн амжилт. Бидний сайжруулах зүйлүүд бас байгаан тодорхой болж байгаа. Өнгөрсөн 35 жилийнхаа бизнес эрхцэн орчин дүгнэлт хийгээд одоо нэг сайн дүгнээд дахиад сайжруулах шаардлага гарч байна гэж үзэж байгаа. Ялангуяа энэ хөрөнгө оруулалтын гомдол маргаантай холбоотой хөрөнгө оруулагчид ээлтэй байдлаараа бид нар 109-т яваад байгаа. Тэгээ шүүхийн маргаан шийдвэрлэх хугацааны их урт шийдвэр биелдэг. Энэ дээр бид их муу оноо авч байна. За бизнес эхлэхэд үе шат хугацаад эхлэхэд зардаг зардал их өндөр 85 явж байна. За өмчийн эрхийн баталгаа бүрэн баталгаажаагүй байдлаар бид нар 94 явж байна. За бүх шатны төрийн одоо зөвшөөрөл нөгөө төрийн зарчимт байдлаар бид нар 115 явж байна. Тэгэхээр энэ хэд дээр төвлөрөөд төрийн олгож байгаа тэр бизнес эхлэхэд олгодог тэр зөвшөөрлүүдийг зохицлээ. За хоёрдугаар тэр өмчийн эрхтэй холбоотой асуудлыг энэ бизнес эрхлэлийн хуулиар баталгаажуулж дахин одоо нотолж тэр Монгол улсын өөрийнхөө хүсэл эренблээ илэрхийлж байгаа байхгүй тунхаглаж байгаа гэсэн үг. Бизнесийн нэр хүнд халдшгүй байна. Өмч халдшгүй дархан байна. Эдгээс төрийн оролцоо ингэж хязгаарлагдана. Төр зөвхөн ингэж оролцсон. Төрийн үйл ажиллагаанд энийг хориглоно гэдгийг улам тодтогч өгч байна. За тэр бизнес эхлүүлэхэд шаардлагатай тэр 85 дороод байгаа зүйл сайжруулахын тулд e-бизнес гэдэг энэ платформыг хөгжүүлээд мэддэгдээд үйл ажиллагаагаа эхэлдэг чиглэлээр одоо бид ажиллаа эхлээд явж байна. За одоо дараагийн асуудал бидний нэг дараагийн цогц асуудал бол энэ хууль шүүхийн байгууллага дээр шүүхийн маргаан шийдвэрлэх хугацаа, шийдвэр гүйцэтгэлийн хэрэгжилттэй холбоотой шийдэгдээгүй асуудлын хугацаа хөндөр гараад байгаа. 2 жил, 5 жил, 8 жилийн одоо шийдвэрлэгдээгүй асуудлууд байна. Энэ бол хөрөнгө оруулагчдад бас маш сөрөг нөлөөлдөг юм үзүүлэлтүүд байгаа. Тэгэхээр бид энэ хөрөнгө оруулагчдын гомд маргаанаа шийддэг, энэ шүүхийн шийдвэрүүд нь гардаг. Ер нь шаардлагатай бол цаашдаа энэ бизнесийн дагнсан шүүх тогтолцоотой болох нь их зөв байна л гэдэг юм эхний дүгнэлт хийгчээ явж. Энэ бол дараа нь хэсэгт яригдах асуудал. Тэгээ энэ хуулиар бол эхний сууруудаа нэг сайхан зэгцэлжээ. Тэгэхээр энд үгүйсгээд юм байхгүй байсан гэж ярьж болохгүй шүү. Их сайжраад үндсэндээ бараг тгээс эхэлсээр байгаа бид нар чинь үндсэндээ бүх 100% бүх юм төрийн өмчт одоо бизнес төрийн одоо зохицуулт эдийн засгаас бид нар гарсан гэж бодоход бол маш өндөр түвшинтэй. Эдийн засгийн өрчлөлт байдлын индексээр Монгол улс дэлхийд 69 ороод байгаа. Маш одоо дэвшилттэй байгаа шүү. Тэгэхээр өнгөрсөнлөө битгий их үгүйсгсэн юм хандлагаар хандаж яриач гэж одоо суурайлмаар байна. Business doing гэдэг ийм индекс гаргадаг байсан. Одоо болсон баг. Тэр индексээр бол миний санаж байгаагаар Монгол улс бараг л бизнесийн эрхчлөөгүй категорид орон алдсан. 1-2 скор дутуу байсан шиг санаж байна. Тэгэхээр таны төрөний тэр их сайн байгаа 69-т байгаа гэдгийг сайн ойлгосонгүй. Бараг л эрхчлөөгүй гэдэг категорид орон алдчихсэн л да. За тэгээд тодорхой
асуултууд жишээлбэл төр ямар хариуцлага хүлээх вэ гэдэг дээр төр хэрвээ өөрөө зөвшөөрөл олох ёстой асуудал дээрээ хойр хандаад хугацаанд өгөхгүй бол яах вэ? Тэ гэдэг зүйл тусгагдсан уу? За мөн төрийн буруутай үйл ажиллагаанаас болж бизнесүүд асар их хохирдог. Өстө нэр улаан эрхтэл шүүхээр яваад гадных нь болохоор бүр тэ маха идээ гараад явдаг штэ. Ер нь бол үндсэндээ тэрнээс чинь болж бас одоо энэ гадны хөрөнгө оруулалт чинь зогсон байдалд орох. За энэ цогц хууль орж ирэх учир шалтгаан Монгол улсын бизнес хөрөнгө оруулалтын орчин ер нь ямар байгаа талаар ингээд засгийн газар үүрэг өгдөөд ингээд бүтэн өвлжөнгөө ажилласан. Өнөхөр манай бизнес хөрөнгө оруулалтын орчин нэлээд хүндэрсэн байгаа. Эрхчлөөд дэлхийн эдийн засаг дахь эрхчлөөт байдлын индексээр нэлээд үүн дотор хөрөнгө оруулагч дээлтэй байдал нэлээд хойгууруулсан. Манад орж байгаа хөрөнгө оруулалт урсгал саарсан. Эсвэргээр Монголоос гарч байгаа хөрөнгө оруулалтын урсгал нэмэгдээд байгаа юм байдал үүссэн. За энэ болгонд үндсэндээ дүн шинжилгээ хийгээд Монгол улс хөрөнгө оруулалтын орчинг эрс сайжруулах шаардлагатай байна. Энэ хүрээнд энэ бизнесийн одоо эрх чөлөөний суур хууль буюу өмчийн хадшгүй дархан байдал, бизнесийн нэр хүндийн асуудал, эдийн засгт төрийн оролцооны асуудлыг нэг мөр шийдээ. За энийгээ дагаад хөрөнгө оруулалтын орчингоо таатай хөрөнгө оруулалтанд ээлтэй ийм орчныг бүрдүүлье. За энийгээ дагаад гол одоо хөрөнгө оруулалтын орчин сөргөөр явж байгаа энэ зөвшөөрөл мэдэгдлэлээр одоо бизнес үйл ажиллагааг хязгаарлаж байгаа, оролцож байгаа байдлыг зохицуулалтыг нэмэр болгож өөрчлөлт оруулах гэсэн ийм бодлого чөлөөлөлт гэсэн энэ одоо чөлөөлөе гэсэн энэ үзэл санааны хүрээнд засгийн газрын бодлогын хүрээнд орж ирж байгаа. За төрийн хэн шалгалтын тухай хууль улсын хурлаас чиглэл өгөөд ажилласан. За төр олон нийтийн хяналтын тухай хууль гэдгээр босрогдоод засгийн газар дээр танилцагдаад улсын хурлд өргөн барихаар бэлэн болцсон тул энэ асуудалд ороогүй. За мөн өчтөрийн засгийн газрын хуралдаанаар бид нар стандарт хэмжил зүүн тохирлын одоо энэ чиглэлийн хуулийн шинжилсэн хариулгыг засгийн газар хэлцээд мөн их хуралд өргөн барихаар шийдэгдсэн. Нэг талдаа бизнесээ дэмжиж, нөгөө талаас төрийн одоо хяналт шалгалт оролцоо яаж байх юм? Энэ хоёрын дунд буюу гол тохиргоо болсон тэр стандартууд, техникийн тохирлууд, лабораторийн хяналтууд яаж явах уу гэдэг юм аа ингээд цогцоор нь дагаж орж ирж байгаа. За тэгээ бид ээл дараатай өргөн бариад ингээд явж байна. Одоо энэ суур 3 хууль маань гарсны дараа одоо бид энэ төрийн хэн шалгалтын хуулийг төр олон нийтийн хяналтын тухай хууль, стандарт хэмжил зүйн хууль хоёрыг ингээд хамт өргөн барихад бэлэн болцсон байгаа. За чадвал энэ чуулганаас хаврын чуулган засварлагаас өмнө өргөн барина. За ингээд нэг цогц эдийн засаг төрийн оролцоо, төрийн хяналт шалгалт, үүнд олон нийтийн тавих хяналт, Монгол улс мөрдөх одоо хяналт, техникийн тохирол, лабораторийн одоо асуудлууд нэг мөр шийдэгдэх юм аа. За ийм цогц хүрээнд энэ бодлогоор ингэж орж ирж байгаа. Тэгэхээр саяны элдэг төрийн шалгалтын хууль, стандартын хуулиуд бие даасан хуулиудаараа шинжилэн орж ирж байгаа шүү гэж.